Хүүхдийн эсрэг үйлдэгдсэн харамсалтай хэргүүд олон нийтийг зочирдуулаад байгаа юм. За энэ үед Улсын Гүрэл Засгийн газар нэг яралтай горимоор эргэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэхэд бэлэн болжээ. Хуулийн төсөлд хүүхдийн эсрэг гэмт хэрэгт ноогдуулах ялын бодлогыг чангатахаар тусгаад байгаа юм. За тодруулж хэлбэл бага насны хүүхдийг алах, хүчндэх, билгийн мүлжлэг үүлдэх, хүн худалдаалах гэмт хэрэгт хүн хэлцэх хугацааг 20 жил байсныг 30 жил болгоно. Мөн өршөөл үзүүлэхгүй, хугацаанаас өмнө суллахгүй, хорих ялыг 20 жил байсныг 25 жил болгоно нэмэгдүүлнэ. За түүнчлэн бага насны хүүхэд гэсэн насны ангиллыг 14 байсныг 16 нас болгоно. За хорих ялын хувьд ямар өөрчлөлтүүд хийх тухай салбарын сайд танилцууллаа. 14-өөс 16 насны хүүхдийг алах гэмт хэрэгт 8-аас 15 жил байсан бол 12-оос 25 жил болж бүх насаар хорих ялталтаа болно. 14-оос 16 насны хүүхдийг хүчинцэх гэмт хэрэг одоогийн эргүү хуулиар 5 жилээс 12 жил байгааг 12-оос 25 жилийн хорих ял болон бүх насаар хорих ял. Бага насны хүүхдийн эсрэг үйлдсэн билгийн дур услаа явсаар хангах хэрэг одоогийн эрүүгийн хувьд 1 жилээс 5 жил хугацаагаар хорих ялтай байгааг 2 жилээс 8 жилийн хугацаагаар та болгож тэнсэхгүй. Бага насны хүүхдийн эсрэг билгийн мүлжлэг үйлдэх гэмт хэрэг одоо 14-оос 16 настай хүүхдийн эсрэг үйлдсэн билгийн мүлжлэг эсрэг 2 жилээс 8 жилийн хугацаагаар хорих ялтай байгааг 12 жилээс 20 жилийн хугацаагаар болон бүх насаар нь хорих ялтай болох. За түүнчлэн согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон, жолоодхоор завдсан бол шууд эрүүгийн хариуцлага хүлээлгдэх байх, эрүү болон зөрчлийн хуулийн нэмэлт өөрчлөлтийг танилцууллаа. За одоо үйлчилж байгаа хуулиар согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодож хүний амнаас эрүүл мэндэд хохирол учруулсан бол эрүүгийн, харин ямар нэгэн осол гаргаагүй бол зөрчлийн хуулиар хариуцлага хүлээлгдэх. Тэгвэл энэ удаагийн нэмэлт өөрчлөлт батлагдвал шууд гэмт хэрэгт тооцдог болох юм аа. Согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсож байгаа альбаа үйлдлийг гэмт хэрэгт тооцно. Цаашид энэ зөрчил биш болж хүрнэ. Ямар хэмжээнээс хэмжээний согтууруулах одоо ундаа хэрэгэлсэн эсгээс үл хамааран та согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон л бол гэмт хэрэгтэн бол гэдгийг хэлж байна. Мөн замын хөдөлгөөний зөрчсөний улмаас хүнд хөнгөн хохирол учруулсан үйлдлийг гэмт хэрэгт тооцсон. Хүнд хохирол учруулах хүний амнаас энэ тээврийн хэрэгслийн журам зөрчснөөс хохирсон үйлдэл угаасаа одоо гэмт хэрэгт байдаг. Үүн дээр нэмэх нь согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон. Тээврийн хэрэгсэл жолоодод хөнгөн гэмтэл учруулсан хоёр үйлдэл одоо зөрчил биш гэмт хэрэг бол. За эдгээр өөрчлөлтүүдийг тусгасан хуулийн төслийг лав гарагт болох засгийн газрын хуралдаанаар хэлэлцэхээр болжээ. Ингээд яралтайгаар мөр улсын их хурлд өргөн барьж хэлэлцүүлэхээр болсон байна. За эрх хүрэгч намын бүлэг сая дурдсан өөрчлөлтүүдийг бүрэн дэмжижээ. Онцгой